NBA-ийн 80 жилийн түүхэнд бил тоо томшгийн олон тоглогчийг үзсэн. Зарим нь яг л сайн дарс шиг. Анхандаа ингийн мэд санагдаж байсан ч жил өнгөрөх тусам гүн баян амт гаргаад ирнэ. Доктортой байдал урт удаан амжилт. Нас явах тусмал илүү хүндлэгдэг агуу байдал. Зарим нь ориглон шампас шиг. Лон хонголмогц паах гэдэл тэсрэн. Хормын дотор бүгдийг гайхуулж лиг донцлох байна. Тэнгэр төрчихсөн мэдрэмж өгнө. Ганцхан өдрөл ганцхан плей-офф. Эсвэл ганцхан тоглоомор л түүхэнд үлдчихнэ. Дараагийн өглөөнд лон хоосон. Гэтэ аманд тэр хурц эсгэлэн амттай тусал үлдээд хизээч мартахгүй. Жереми Лин бол яг л тийм ориглон шампасаг байсан юм. 2012 оны 2 дугаар сар Нью-Йорк Никс гэмтлийн давлгаанд идэгдэж бараг тоглогчгүй болчихсон байлаа. Тэр үед багийн сүүлийг нээд хоёр талын гэрээд хамгийн бага цалингаар нэрэнт сонсогдоогүй нэг залууд боломж олдлоо. Тэр өмнөх 2 жилдээ ердөө 29 тоглолтод оролцож ихэнхийг нь сэлгээний сандал дээр эсвэл гэртээ сууж өнгөрөөсөн. Тайлбарлагч нар түүний нэрийг хэлж чадахгүй. Үзэгчид ямар Аз гаргачихва гэж шинэлдэж байв. Харин тэрний залууч нь Коби дээр 38 оноо хийчихэд Nets, Jazz, Lakers гэд бүгдийг нь цуулж унгаад 7 тарасын ялтыг өөрийн нуруунд дээрээ үрээд явчихсан юм шүү дээ. Энэ бол Лин Санети. Жереми Лин 1988 онд Калифорнигийн Пало Альто хотод Тайван гаралтай Клин Лин, Ширли Линрийн хүү болон мэдлжээ. Багасаа лаптагаа 7 хоногийн ямар ч өдөр байсан саксны талбарыг явдаг. Аав нь саксанд маш их дуртай учраас сонголт дамжуул шийдэлтийг нь маш нэмбай зааж өгдөг байлаа. Харин гэртээ ирэхээр нь ээж нь шууд л хичээлээ хийсэн үү, доллар дуусан уу гэж шалгана. Тэр бол бидний төсөөлдөг яг л тэр сонгодог Аз хүүхэд байсан. Хичээлдээ үргэлж явдаг, гэрийн даалгавраа хизээч хойшлуулдаггүй, гэхдээ саксан дээрээ ч хизээч бууж өгдөггүй. Тиймээс ч Жереми Лин ахлах сургуультай багийнхаа гол лидер нь болж Пало Альто High School-ийг Калифорнигийн авраг болгосон. Түүний тоглолтууд дээр Лин үнэхээр бүх талдаа бага авч явдаг байлаа. Оноо авалт дамжуулалт хамгаалалт гэдэл. Гэхдээ ийм амжилттай байсан ч NCAA-ийн томоохон коллежуудаас нэг ч санал ирээгүй. Бүх том сургуулиуд түүний зүгээр л өнгөрөөсөн. Лин бол NBA-ийн төвшин тоглогч биш гэж тэд үзсэн юм. Гэхдээ хэлснээр Жереми Линийг хичээлээс нь хизээч салгаагүй болохоор тэр өөрийн хичээлийн амжилтаар Харвардад хэлсэн. Гэхдээ Жереми Линий NBA-д орох мөрөөдлийн гал утраагүй байлаа. Харвардыг төгсөг үед NBA-д гарах боломж багтаа байсан ч түүний ээж нь түүнд 2 жил бүрэн саксны мөрөөдлөд авах боломж олгож мөнгөний талаар санаа зовх хэрэггүй гэж хэлсэн юм. Энэ мөнгө нь үндэ ээжийн тэтгэврийн хуримтлал байсан бөгөөд Жереми Лин дараа нь л мэдсэн. Ингээд Харвардыг төгсөөд ээжийнхээ дэмжлэгээр мэрэгжлийн саксны араас бүх хүчээрээ гүйсэн юм а. 2010-аас 11 он NBA-д анхны алхам. 2010 оны драфт. Нэгч баг Жереми дуудаагүй. Хинч түүнээс боломж хараагүй. Гэсэн ч тэр Golden State Warriors-д гэрээгүй тоглогчоор орсон. Сэлгэн дээр 23 тоглолтыг өнгөрүүлж ихэнхийг нь гэрээсээ ажигласан. 2011 онд Houston Rockets-д очиж 3 тоглолтын дараа чөлөөлөгдсөн. Дараа нь Knicks дуудагдсан ч эхний 2 сартаа ердөө 25 минут л талбайд гарсан. Хинч түүнээс ямар зүйлийг хүлээсэнгүй. Гэхдээ Жереми итгэлээ алдалгүй мөрөөдлөн туштай барьсаар л байв. 2012 он Лин Санети эхэлж байна. 2012 оны 2 дугаар сарын 4-нд Нью-Йорк Никс гэмтлийн давлгаанд орж сэлгээний хамгийн арын суудалд сууж байсан Жереми Лин талбайд гарч бөмбөгийг өөрийн гараар удирдах боломжтой болсон. Анхны дебют тоглолтын дээр тэр 25 оноо 7 ассист авснаар бүгдийг алмаар болсон. 2 хоногийн дараа Nets-ийг 25 оноогоор ялж хэдхэн хоногийн дараа өөрийн гараар Коби Брайантыг 38 оноогоор буулгаж Lakers-ийг хоцсон. Дараа нь 7 дараасын ялт авч дундчаа 27.3 оноо 8.3 ассисттэй тоглосон бүх дэлхийг алмаар болсон. Ямар ч ир шидийн үлгэр эхлэлтэй адил төгсгөлтэй. Жереми Линий хувьд 2 сард эхэлсэн галзуурлал нь 4 сард өвдөгний гэмтлэр дууссан. Гэхдээ үлгэр дуусанд Жереми Лин NBA тоглосоор л байсан. 2014 оноос 2019 оны хооронд Lakers, Hornets, Nets, Hawks зэрэг олон баг дамжин тоглосны эцэст 2019 онд Toronto Raptors финалд Golden State Warriors-ыг ялж авраг болсон. Сэлгэнээс ажиглаж байсан Жереми талбай дээр бүгдэж нулимсаа барьж чадалгүй өгүүлж байлаа. Жереми Лин бол яг л ориглон шампасаг байсан. Лонхон онгоогод паах гэдсэр. Хоронхон зөөр Madison Square Garden-ыг Нью-Йоркийг бүр дэлхийг галзууруулчихсан. Тэр тесрэлт өрдөө 2 сар л өвлжсэн. Тэгээд лон хоосорсон. Гэтэ хамгийн чухал нь тэр аманд хурц эсгэлэн амт тусал үлдсэн. Хизээч мартагдахгүй тусал. Тэр тусал одоош бидний хил амьсгал дээр амьд. Бидэнд нэг л үг шимэж байдаг, нэг боломж олдвол чи юу ч хийж чадна.